Бүгд найрамдах хятад ард улсын буцалтгүй тусламжаар нийслэлийн Скватер дүүргийн ногоон нуур орчмын 4.2 га талбайд 1800 айлын орон сууц барих барилгын ажил энэ оны 6-р сард эхэлсэн. Мөн хоногт 250 мянган метр куб ахуйн болон үйлдвэрийн хаягдлын усыг цэвэршүүлэх хүчин чадалтай төв цэвэрлэх байгууламжийг бүгд найрамдах хятад ард улсын засгийн газраас Монгол улсын засгийн газарт олгох 1 тэрбум ам долларын хөнгөлтэй зээлийн хилцээрийн хүрээнд хэрэгжүүлж эхэлсэн. Барилгын ажил 2020 оноос эхэлсэн. Одоогоор барилга угсралтын ажил 43% гүйцэтгэлтэй байна. 260 мянган метр куб бохор хүлээж авах чадалтай цэвэрлэх байгууламж өрнөгд Улаанбаатар хот нэг дахин тэлэх боломжийг бий болгож өгч байгаа их үсэр ингээд одоо бүгд нэг хэд ард улсын хөнгөлтөө зөвлөөр бид нар хэрэгжүүлж байна. За энэ жил бол барилга угсралтын ажлын 80 гаруй хувийг хийхээр төлөвлөж байгаа. За одоо гүйцэтгэгч компаниуд надад бас ялангуяа хэл гайлт олботоо хүндрэлтэй асуудлуудыг бол танилцуулж байна. Бид нар ер нь одоо Монгол улсад байгаа одоо энэ дэх чинь тав тамигдах том тоног төхөөрөмжүүд чингэлэгт багтахгүй байгаа хэвгүй юу? Замын өдөр зөвхөн контейнерт багтах бараа бүтээгдэхүүн орж ирж байгаа. Чингэлэгт багтахгүй том тоног төхөөрөмжүүд орж ирч чадахгүй асуудлууд бол байгаад байгаа. Энэ асуудлыг одоо нэгтгэж байгаа бид нар засгийн газар урлаар бас ярина. Цэвэрлэх байгууламж бохор ус цэвэрлэх болон лаг цэвэрлэх үндсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа. Барилгын ажлыг 36 сарын хугацаанд хийж дуусгахаар төлөвлөж байна. Барилгын ажлыг хугацаанд нь хүлээлгэж өгөхөд хэд хэдэн тулгамжж байгаа асуудал байгааг гүйцэтгэгч талаас хэлж байгаа юм. Энэ жил Хятад Монголын хил гайлын асуудал, барилгын материалын татан авалт гэх мэт асуудлууд өнгөрсөн оноос дээрдэх байх гэж төлөвлөж байсан боловч өнөөдрийн байдлаар хил гайлын асуудал бодсон шиг чөлөөтэй болсонгүй. Үүнээс болоод барилга угсралтын ажил төлөвлөж байснаас хоцрогдолтой явагдаж байна. Гэхдээ бид энэ оны төлөвлөгөөндөө хүрч ажиллахаар төлөвлөж байгаа. Хил зэргийн 2020 оны 1 сарын 24-нд зурагдсан. Тэгээд 2020 онд барилга угсралтын ажил судалж дэлхийн нийтэд аюул цар тахад үчиг гарсаа шалгаж бүх барилга хөдөлгөөн дэлхийн нийтэд хөдөлгөөн тогтоосноос хойш бид нэр оролж ижил гарах хугацаанд алтлаа л та. Тэгээд 2021 оны 6 сараас эхлээд хөл хорооны дэглэм сулрсан доод үзэж инженер техник ажилд орж ирсэн. Энэ хугацаанд бид нэр барилгын наривчсан зураг бэлтгэл ажил сүүд гээд одоо хийгдэж дуусан. Одоо зураг бол бэлэн болсон учраас барилга угсралтын ажлыг 20 оны 8 сараас өргөд бол Монгол төдийн туслан үзэгчдээр хэлцүүлсэн байгаа. Барилгыг бол төлөвлөгд хугацаанд нь дуусан гэсэн хэрэгтэй байгаа. 2024 оны 8 сард барилга угсралтын ажил дуусна. Тэгээд дурсах тохиолдлууд 1 жил явагдах юм. Барилга угсралтын ажил дотоодын барилгын гүйцэтгэгч байгууллагуудаас туслан гүйцэтгэгчээр 15 компани 400-аас 650 ажилтай ажиллаж байгаа. Барилгын ажил хэвээ явагдахад хилээр зөвхөн чингэлэгтэй бараа гаргаж байгаа нөхцөл байдал нөлөөлж байгааг салбар ямнаас хэлж байна. Мөн цаашид барилгын ажил дуусаад байгууламжийг эрчим хүчээр хангах асуудлыг салбарын сайд анхаарч ажиллана гэдгийг хэлж байгаа юм. Одоогоор төв цэвэрлэх байгууламжид өдөртөө 100-аас 170 мянган куб бохор ирдэг нь хүчин чадал хэтэрсэн үзүүлэлт байгаа юм.